Тэгвэл санаачлалт учраас хоёр асуулт асууя. Сангийн сайд хариулах бах. Энэ татварын хөнгөлөлт чөлөөлт гэхлээр биш алдан торгуул гэхлээр. За мэдээж тайлгансан алдан юу тайлгансан татвар гэж байгаа тий. Одоо би энэ жил одоо энэ удиралд тэдэн саяын ашигтай ажиллаа гэдгийг тэрийг одоо хоошлуулад тэрийг төлөөгүй байхад нь одоо олон оногдож байгаа ноог юу алдан торгуулыг хилж ийна гэж би ойлголоо. За ахад нэг алдан торгуул юун дээр ирдэг вэ гэхээр тухайн үеийн одоо 2021 оны ажил дээр нь 22 23 онд татварын байгууллагаас хяналт ороод тавьдаг торгуул алдангыг хилж ийнү. Энэ үуч хоёулаа өөр шүү. Эсвэл бүгдийг нь хилээд ийнү. Татвар одоо алданг торгуул гэдэг чинь хоёр одоо өөр замаар одоо би ахаад хэлий. Тайлгансан орлогыг та хоошлуулж байгааг нь одоо танаас бол түр хоошлуулаад дараа нь төлж болно. Танаас ногдло юу алдан торгуул тооцохгүй гэж хэлээд байна гэж одоо би бол энэ хуулийг уншаад ойлголоо. Иргэд одоо аж ахуйн нэгжүүд юу гэж ойлгож байгаа вэ гэхээр тухайн үеийн одоо энд татварын хяналт шалгалт ороод эндээс одоо тэр үйл ажиллагаанд нь оногдуулсан алдаа дутагдлалд нь оногдуулсан тэр алдан торгуулаас нь чөлөөлөх юм уу? Актаас нь гэсэн үг шүү дээ. За энэ хариултыг сонсчод дараа нь тодруулъя. Баярлалаа. Хөрлөбаатар сайд микрофон үгэ. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Яг хамгийн гол одоо агуулгын Ганбаатар гишүү яг хэлж байна. Үнэхээр яг ногдуулаад тайлгнцсан тэгсэн мөртлөө одоо хуулийн хугацаанд төлөөгүй байгаа зүйл дээр бид нэр алдан торгуулыг бол чөлөөлж байгаа. А түүнээс биш муучсан байгаад дараа нь одоо шалгалт дээр илэрсэн байгаа тохиолдол төр бол энэ хууль бол үйлчлэхгүй юм байна. Тэгэхээр яг Ганбаатар гишүүн та яг зөв олж асууж хэлжээ. Яг таны хэлж байгаагаар тэр одоо зүйл өөрөөр хэлбэл татварга ногдуулаад тайлгнцсан тэгээд хуулийн хугацаанд төлж чадаагүй бол ингэж энэ одоо алдан торгуулыг нэг удаа чөлөөлөх үйлчлэн. Түүнээс биш нууча дараа нь илрээ тэрэн дээрээ ийм хөнгөлөлт чөлөөлт авна гэвэл энэ бол үйлчлэхгүй юм л зүйл. Чамплын Ганбаатар гишүүнд нэг минут өгье. За баярлалаа. Ерөнхийд нь сангийн сайдын асуултаас ерөнхийд нь ойлгодлоо. Гэхдээ иргэдэд ингэ яг энийг ийм тодорхой ярихгүй бол иргэд одоо айгүй их тийм хүндрэлж хэрэгдэл яд ойлголтын зөрүү бухимдал үүсдэг байхгүй юу? Ирээсэл хуулинд чинь алдан торгуул гэд орцсон учраас бүх төрлийн алдан торгуулаас чөлөөлнө л гэж хүн ойлгож байгаа шүү. Уншаад шууд тэгж ойлгоно. Хууль би хуулийн мэдлэгтэй хүн ч ойлгоно гэж баг. Гэтэл энэ үгнүүдэд хилдэг байх хэрэгтэй байхгүй юу? Ийм алдан торгуулаас чөлөөлнө шүү. Гадны хуулиуд яагаад тийм зузаан зузаан гараад байгаагийн учир нь тийм байгаа шүү дээ. Үчигтэр дээр одоо Америкийн нэгдсэн улс төр мөнгө өгөх гэж байгаа, иргэдтэй мөнгө өгөх гэж байгаа хууль гэсэн чинь 30 мянган утастай гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр бидний гаргаж байгаа хууль өөрөө их ойлгомжтой, ямар нэгэн зай завсар байхгүй, хүнд ойлгомжтой байх ёстой. Энд чи одоо энэ саяны хэлэхгүй бол ойлгохгүй юм шүү дээ. За одоо Санхүүгийн Ганбаатар гэж шүү.